Намсрын банзрагчийн зохиол 40-од оны жавар 4-р хэсэг. Шинэ жилийн үдэс жавартай хөтөн байлаа. Ханд гэрээсээ гэгээ тасраагүй байхад гарч ажил өдөө яаран яв. Дунд голын модон гүрээр гарах үеэс жавар улам чангарч байгаа бололтой хацар хорсон нуруу руу хүйт оргино. Тэр ажилд орсноос хойш ийхүү орой өвчийн цагаар ганцаараа явж юр үзээгүй тул баахан айж ийш тийшээ хулмалцсан харсаар явжээ. Одоохондоо дагалдан ажилчин хിവэр байгаа тул шөнийн ээлжинд яваагүй байна. Хэрв шөнийн ээлжинд ажиллах бол яана гэж хаяа бодно. Маргааш аж үйлдвэрийн ударник гавшгаашуудын өдөр болох бөгөөд өнөөдөр амралтын өдөр баярын хурал болох учраас ханд түнд оролцохоор явж байгаа нь инээжээ. Ажил сайн хийсэн хүнд ударник хэмээх цолоолгож жил бүрийн 1 сарын 1-ний өдрийг ударник гавшгаашуудын баярын өдөр болгон тэмдэглэх болсныг ханд саяхан сониноос уншиж мэдсэн билээ. Ханд нэлээд явснаа эргэж харвал хотын олон цахилгаан гэрэл тодхон ярилцаж байв. Нутагтаа байхад өвлийн эхэн сар буюу зул сарын 25-ны үдэш айлбар гаднаа мөсөн бүрхүүлтэй зул асааснаа их л сонин сайхан харагддгийг нэхэн санаж үл мэдхэн санаа алдав. Зул сарын 25-ны үдэш өвлжөөндөө байгаа айлууд гүзээтэй тосоо хагалж айл саахалтынхандаа амсуулдаг бөгөөд энэ жилийн хувьд хэний тос илүү амттай сайхан болж вэ гэд хүүхэд багчууд айл айлаас ирсэн тосноос эдсээр байгаад бүр цадаж орхидог. Тэгээд ч тэр юм уу хөгсчүүл зуур нэг цаддаг, зул сарын 25-нд нэг цаддаг гэж ярилцдаг байсныг санаж энэ жилийн зул сараар манайхан тосоо хагалахдаа намайг дурссан болов уу гэж бодлоо. Хэдий үдэш болсон боловч хажуугаар нь хүмүүс машин тэрэг зөрөн өнгөрөх тул айх нь баг болж хөлдөө газар халтарч унахаас болгоомжлон айжимхан алхлаа. Дунд голын гүүрээс буумагц комбинатын ажилчдын олон гэр залгах тул айх нь бүр үгүй болж баярын хурал болох ажилчдын клуб руу шуудхан явжээ. Ажилчдын клуб хэмээх урт цагаан байшинд 2-3 удаа орж хуралд сууж үтсэн юм. Клуб тойртвол үүдний захилгаан гэрэлд олон хүн бужигнан байх нь харагдав. Ханд танихгүй олон хүний дунд яаж орно доо. Манай үйлдвэрийн эхнээс хүн байх байгаа гэж бодсоор клубын үүдэнд ирвэл ер таних хүн харагдсангүй. Зүс үзээгүй хэдэн харцуул ямар нэг юм хүлээсэн бололтой ирж яваа хүмүүсийг сүрхий ширтэнэ. Тэд хандыг харснаа зарим нь хоорондоо шивнэлдэв. Ханд баахан ичисгийн дотгошоо орох гэтэл нэг залуу замыг нь хааж хөндлсөн. Хүүхэн гуай гэхээр ханд бүрч зовж айгүйрхэн зог тусвал огт зүс үзээгүй согоо хаанаас гараад ирэв гэж бас нэг залуу доогсон янзтай хэлээд гараас нь бариад авахаар ханд айх сандрах хослон гараа суг татан аваад дотгошоо гүйн ороход залуучууд чанга инээлдэн хоцорлоо. Ханд итсэн айсандаа зүрхэн төг зохлон өөрийн цех ихнээс хүн байна уу гэж харсан боловч орж ирсэн хүмүүс эренб дараатай суудлаа эцэн сууж байсан тул нааш цааш явж таних хүн хайж амжилгүй дунд хэрднийг сул сандалд суулаа. Хүмүүс нэмэн орж ирсээр байв. Ханд таних хүнээ ажин ийштэй сэрвэлзэн харавч хинж харагдсангүй. Манай цех ихнээс хүн ирэхгүй юм болов уу? Шөнө яаж харина? Энэ хуралд нь ирэхгүй гэж болдгүй юм байх та. Өчигдөр цехийн мастер нэг ч хүн тасалж болохгүй хуралд бүгдээрээ очоорой гэж шаардаад байсан гэж бодоод өндөлцөн харвал нэлээд урдуур насан багш нь сууж байгаа харагдахаар сая санаа нь амрав. Хот руу явах хүн олдохгүй бол насан гаант очиж хонохыг бодно. Тэднийх манайхтай ойрхон хүүхдүүдээр нь хөрвүүлчих болно гэж бодно. Сул сандал үгүй болж хоцорч ирсэн зарим хүн хан налан зогсож байгаа харагдав. Хүмүүс өвөр хоорондоо дүнгэр ярилцсан чимээ шуугаан ихтэй ажээ. Чимээгээ айдараа гих дугаарлаа. Ханд толгоогоо өргөн харвал хурлын тэргүүлэгчдийн байранд хэдэн хүн гарч иржээ. Хүмүүс чи ярилцгаан болж нам гүн боллоо. Хурлын тэргүүлэгчдийн ширээн дэрт суусан хэдэн хүний нэг нь босож хоолой заснаа. Нөхөдөө манай улсын бүх аж үйлдвэрийн ударных гавшгаачуудын өдрийг ёслон тэмдэглэх аж үйлдвэрийн комбинатын олон үйлдвэрийн ударных гавшгаачууд болон ажилчин албан хаагчдын баярын хурал найсныг мэдэгдэе гэхэд хүмүүс шаагтал алга ташлаа. Дараа нь өөр нэг хүн босоод илтгэл хийв. Цээл хоолойтой тэр хүн их л сайхан илтгэх бөгөөд манай улсын аж үйлдвэрийн ажилчдын тоо 10,000 хүрсэн.
Энэ жил мал сүрэг 3 саяар нэмэгдэв гэж хэлснийг ханд сайн тогтоож авчээ. Монгол Ардын хувьсгалт намын 10 дугаар их хурал, улсын 8 дугаар их хурал угтаж уралдааныг улам өрнүүлэн ударных гавьшгайчуудын хөдөлгөөнийг үйлдвэр, тасаг, цех бүхэнд сайн зохиож, цохистой ажилдаа их амжилт гаргахыг уриалав. Ханд хөдөө байхдаа багийн ардын хуралд хэдэн удаа суужээ. Ардын хурал хийлгэж байгаа сум багийн дарганаар голцоо иймэрхүү албан үгээр илтгэж байсныг санаж хаан газрын хуралд удирдах дарганаар сүртэй ухуулж илтгэж байдгийн байна гэж бодлоо. Комбинатын даргын тушаалаар баахан улсын нэрийг дуудаж шагнал өглөө. Цэмний фабрикийн насан гэж дуудахад ханд өөрөө шагнуулж байгаа юм шиг баярлан өндөлзөв. Насан багш нь хурлын тэргүүлэгчдийн байранд очиж боодолтой юм гардан аваад тэнд суугаа хүн бүртээ гар барина. Шагнуулсан хүн тэгж гар барьдаг нь та бүгдэд баярлалаа гэсэн үг юм гэж бодов. Хурал дуусаж өргөн олон нийт бүжиг наадам болж кино гарна гэж хурлын тэргүүлэгчид зарлав. Хүмүүс шуугалтан босож зарим нь гадаалав. Ханд олон хүний дундаас насан хайж явтал хүй гэсэн танил дуугарлаа. Эргэж харвал хамт ажилдаг Норжмаа гэдэг ганган бүсгүй хурч ирээд "Чи хаан сууж байсан юм? Би хожимдож ирээд өөд нь хэдэн марзан юм оруулахгүй ээрч байж хоцорчихлоо" гэж сугдаж авлаа. Ханд танил бүсгүйтэйгээ уулзсандаа бас баярлав. Энэ Норжмаатай нэг цэхэд цуг ажилдаг боловч өнөөдөр шиг инхүү дотнчлан ярилцаж байгаагүй юм. Норжмаа бол цэмний фабрик байтугай комбинатын хэмжээнд тогтохгүй цэвэрхэн хөөрхөн хүүхэн гэж хэдэн залуу ярьж байхыг сонссон юм. Ханд үнэхээр Норжмаа шиг сайхан бүсгүйг тун ховор харжээ. Нүд шүд, үс гизэг юм бүхэн нь тэгш аятайхан бүсгүй бөгөөд хиний хүүхч соронзон адил татах үцгэлэн гуан цогцолсон эмэгтэй ажээ. Норжмаа олон хүний дундуур сүлжин явж байснаа "Тийшээ оръё" гэд нэг өрөөнд дагуулan орвол сайхан хоолны үнэр ханхлан олон хүн хооллож байгаа бололтой. Клубын нэг өрөөнд төр хоолны газар байгуулсан байжээ. Хүүхнүүд минь наашир гэж нэг хүн дуудлаа. Ханд тэр хүн рүү харвал нэг ээлжинд явдаг 2 залуу дугуй ширээний ард суусан бай. Ханд яадгийн билээ гэж гайхын нүдний булангаар харвал Норжмаа жуумалзан инээв хийлж "Харцуул минь юугаар дайлах нь?" гэд хандыг хөтлөн ширээний дэргэд очив. 2 залуу ширээ дүүрэн шилтэй ариг, шар ариг хоолунд өржээ. Бадарч хэмэх залтай байрын нүдэрээ инээмсгэлсэн хил амтай аюулын царайлаг залуу инээд алдан "Хөөрхөн хүүхнүүдийн хөсөлд таарах юм ч ховор доо" гэсэн чи яах вэ? Мордны хишиг явганд гихчээр удаарных гавьшгайчуудын баярын энэ өдөр хамт ажилдаг нөхөдтэйгөө баг зэрэг наригвал баярлах байна гэд 2 сандал авчирав. Норжмааг суухаар нь ханд дуурайгаад суучв. Бадарч шар ариг хэмээх ундаанаас шаазанд хийгээд 2 хүүхэнд өгч "Пив оо хоол зоогол" гэж их л ёсорхоо хэлв. Ханд тэр пив хэмээх шар аригнаас амсаж үзээд тавьчихв. Учиргүй гашуун муухай амттай ундаа байлаа. Харин Норжмаа хэд болгоод ярвав. Хандын хажууд суусан дуу шуучгүй томоотой байрын Мягмар гэдэг залуу 2 хүүхнийг нүдний булангаар сэм хараад өөр тийш харахыг хандаж. Энэ Мягмартай нэг дор ажиллаад 3 сар болохдоо нэг ч удаа үг сольж үзээгүй юм. Мягмар насаар 25-аас яавч хэтрээгүй, дүрлгэр том давхраатай алгнуудтай, яралцсан цагаан шүттэй, өндөвтөр нуруутай сайхан залуу ажээ. Бадарч бол бараг ажилд орсон өдөр нь танилцсан гэхэд болно. Анх ажилд орсны дараах өдөр инээд алдсан шуугсан залуу уулзаад насан авгаатай өрсөн үйлдвэрийнхээ тухай ярьж, гэр орны тухай, нутаг усаг нь хүртэл асуун шалгааж байсан нь энэ Бадарч юм. Түүнээс хойш дайралтах болгондоо сайхан загнаж, сэм-сэмхэн оролдох санаатай байдагт нь ханд дүлсхийх болжээ. Цэгт нь нэлээд хэдэн хүүхэн байдаг. Зарим нь ч настай намтай, зарим нь үе тэнгийн залуу бүсгүйчүүл ажээ. Ханд өнөө болтол тэдний хинтэн ч дотнчлон үерхэж байгаагүй бөгөөд юм бол насан авгааг бараадна. Норжмаа хүн бүртээ инээж шуугсан зэгсэн айлгүй байрын хүүхэн байжээ. Ханд түүний хотын савсаг завхай хүүхнүүдийн нэг гэж санаж ойртон танилцсан ш гэж бодсонгүй. Бадарч ширээн дээр байгаа хуушуурнаас 2 хүүхнийг ид гэж ойртуулв. Ханд нэрлэхэд ганц хуушуур авч идлээ. Түүний идхийг харж байсан Бадарч инээд алдан "Манай ханд анх ирж байсныхан бодоход хотын ганган сайхан хүүхэн болжээ"
гэвэл ханд их л ичин хуушураа идэхэ болж өндөлцлөө. Чи сайхан хүүхнийг арх хоолоор татах санаатай юу? Гэж Норжмоо хэлээд тас хөхөрөхөд хандын сэтгэл бүрч зовж чирээнээс бушуухан холдлоо. Норжмоо хойноос нь хурч ирээд мууса марзар харцуултаа дэмэрч байхаар хоёулаа кино үзье гэв. Клубын том танхимд олон хүн бүжиг хийж байна. Норжмоо бүжиг хийч гисэнгүй. Олон хүнийг харан зогсохдоо бүжиглэж байгаа улсыг доогсон янзтай харснаа. Чи бүжиг танц мэдхүү гэж шивгэн. Ханд толгойс өгсрөв. Эднээс бараг тайхан бүжиглэх юм. Залуучуудын соёлын ордонд яасан сайхан бүжиг болдог гэж санана. Бодвол чи тэнд очиж үзээгүй биз. Нэг замдаа надтай хамт очоорой. Би чамд танц зааж өгнө гэж Норжмоо мөн шивгэн. Голцоо залуучууд нь бүжиглэнэ. Настайчууд нь ханд дагуулж тавьсан сандалд сууцгааж бүжиглэхстийг харна. Ханд өнөө өдөш амьдралдаа ийм бүжиг, баярын хурал, шинэ жилийн өмнөх өдөш гэдгийг үзэж их л сонирхож байжээ. Өнгөрсөн 3 сарын дотор зөвхөн гэр ажил хоёрын хооронд явж Цэрмата цуг захаар юм уу ойр хавийн дэлгүүр хоршоогоор хаяаныг орж хорооны клубт нэг удаа кино үзсэн. Хот их л том юм шиг санагдана. Нэг захаас нөгөө захт нь гарч үтсэнгүй, тэгж явах зав чөлөөч олдоогүй өдий хүрчээ. Хүмүүс хөгжмийн аяар ир эмээрээ хослон бүжиглэнэ. Хэд хэдэн залуу ирж Норжмоог бүжиглэе гэсэн боловч толгойс экстрээд явсангүйг бодвол тэдний голж байгаа бололтой. Бүжгийн дараа кино гарах болж хүмүүс өөмөлдөн бужигнаж сандлаа бижгэнтэл чирэн сууцгаа. Овжин Норжмоо аль хэдийн 2 сандал олж авсан байлаа. Ханд кино тарахаар яаж харина гэж сэтгэл зовсхийн насан авгааг байгаа болов уу гэд өндөлцөн ийш тийш харлаа. Чи яагаад өндөлцөд байгаа юм? Гэж Норжмоо асуув. Насангааг хайсан юм аа. Түүнтэй цуг харихгүй бол гэвэл насангаа явчихсан байлгүй. Танайх хотод байдаг юм уу? Энэ харанхуй шин яаж ганцаараа явах вэ? Манад очиод хонохгүй юу? Үгүй бол би ахтайгаа хамт хүргэж өгнө гэж Норжмоо хэлэхээр ханд санаа амарч кино үзэхээр шийдлээ. Гэрэл унтарч киноч эхлэв. Шүн тийшээ цасан шуурга улам ширүүсэж, дээвэр хөвхөлзөн өрхний осор Питватхийн туурга оруулахыг ханд сэтгэл төвшин чагнаж унтчих чадалгүй галаа өрдөн суухдаа хизээ хаалганы хонх дуугарах болоо гэж чих тавин чагнана. Түүнийг орой 5 цагт ажилласаа тараад ирэхэд тэнгэр бүүдийн салхи үе ширүүлэн шуурга тавих шинжтэй байсан юм. Ирээд хийсэн гурилтай хоол нь пар буцалсаар бүр шүлгүү болох төгөхөөр нь гаргасан боловч доржиг одоо ороод ирнэ гэж бодоод дахин халаа. Өөрөөч гавьтаа идэж базаасангүй. Тэр уулаас аав ээж дүү олуулаа тэдэнтэйгээ бужигнан шуугж өссөн болохоор хаанхаа гэр сахиад ганцаар байх нь их эвгүй үйтэй санагдана. Төрж өссөн гэр орон аав ээж нутг усан орхиод холын хол зорин ирснээс хойш бараг хагас жил өнгөрөхөд тэднийг үе үгүүлэн санах нь улам ихсвч нэгэн амьдралын жамаар хайр сэтгэлээ өгсөн хань ижлэн дагаж энэ газар ирсэн болохоор түүнээсээ огоор нь няцаж ор нутгаа тэмцэх эрхгүй мэт санагдана. Цэмбэний фабрик хэмээх бүдүүн бараг цэмбэнийх эсхий гутал эсхий хийдэг машин техникийн дуу пажигнан тажигнсан том үйлдвэрийн хаалга татаж танихгүй олон хүний сонжин ширтгийг мэдэрч цэмбэнийх том суур машины дэргэд гайхан сүрдэн зогсож насан авгайн синхруулан хэлж заахыг хичээнгүйлэн сонсож байсан тэр нэгэн өдрийг бодвол энэ завсар овооч юм сурч олонч танилтай болж гэр орны ажлаа хизээний гэрийн эзэгтэй мэтэд өвхнүүлэн цай хоол хувцхунраа ганцаараа хийж эр нөхрөө асран халамжилж байлаа. Завчлөө гарвал ном бичиг уншиж, гадуур дотор явж кино шивэзэж, хурал зөвлгөөн дугуйлан бүлгэнд сууж, ганцаараа явхдаа зэрлэг согоо шиг сортолцсон айж бэмбэж явдаг ам болж, хотын амьдралд аажимдаа дасаж эхэлжээ. Цэмбэнийхж сургах гэж чин санаа тавин мэдэх бүхнээ зааж сургадаг насан багшийн хичээл зүтгэл талаар болсонгүй бардаагаар толгоодоо нэгэх болсон учраас 10 хоногийн өмнөөс дагалдан ажилчин гэсэн нэрэн орхиод ханхар том нэхэх суур машин хөдөлгөнд цэмбэнийхж эхэлсэн нь түүний нэгэн насны баяр багтлыг төрүүлсэн билээ. Аж үйлдвэрийн комбинат хэмээх олон зуун ажилчинтай манай улсын хамгийн том үйлдвэрийн газар нь улс орны цохилох зүрх мэд амин чухал газар болохыг сайн мэдэх болж
Ажилчин бидний хийж бүтээсэн зүйл маань хүн ардын элбэг дэлбэг амьдрал, сайн сайхны төлөө зориулагдж байгаа юм гэдгийг ажлынхаа амтыг бүрэн ухаарсан үеэс баттай ойлгох болж, ийм ариун үлсэд бие сэтгэл хүч чадлан өгч, улсын баган тулгуур болсон ажилчин хэмээх нэртэй болсон доо насан авгаан хэлдэг шиг сүслэн баярлах болов. Комбинатын ажилчид эх орны бусад үйлдвэрийн ажилчдыг ажил үйлс альва нэгээр ямагт хошуучлан явж байдаг сайхан уламжлал буй болгосон газар ажээ. Энэ уламжлал ёсоор намын 10 дугаар их хурал угтсан зохистой ажлын өдрүүдэд комбинатын үйлдвэрүүд олон 10 ажилчид хувьсгал туралдаанд авсан үүргээ нэр төртөө биелүүлж, сонин хэвлэлийн хуудаснаа үргэлж бичигдэх болов. Өнөөдөр ажилд харах гэж байхад ажилчин олонний төр цуглаан болж, намын их хурал угтсан зохистой ажилд цэмбэний фабрик өнгөрсөн сарын төлөвлөгөөг 115%-аар биелүүлж, олон үйлдвэрийн дотроос 2 дугаар байр эзэлсэн учраас ажилчдыг 500 төгрөгөөр шагнасан байна гэж үйлдвэрийн дарга мэдгдсэн юм. Энэ нь ажилчин олныг ихэд баярлуулсан билээ. Ханд ажил үйлсээ бодон нөхрөө хүлээж суухдаа хуучин шиг ном бичиг уншихыг бодсонгүй. Өнөөдөр түүний сэтгэл шуурга адил үеэлцэн хөдөлж, ухаан санаа нь ямар нэг юмд сарнин бэлчиж нэг л хачин болжээ. Яагаад ийм болов гэд учрыг нь олох гэж оролцсонгүй. Хэд хоногийн өмнө Батчулуун гуйгаас гуйж авсан болд хэрхэн хатаагдсан хэмээх хатуу бор хавцтай зузаан номыг хэдэн шөнө дараалан үүр цайтал сууж уншсан нь хүний амьдралыг тунгаан бодох, хүнд тохиолдох аливаа бэрхшээлийг хэрхэн дэвчээртэй тууланд авч зорьсон дон хүрч болдог. Жинхэнэ хайр сэтгэл хэмээгч юу болох, тэр нь хичнээн нандин чухаг зүйл болохыг нэн сайн ойлгон авах шиг болж, тэр номын зарим хуудсыг хэд дахин уншсан ажээ. Үүнээс уламлаад өөрийнхөө амьдрал, хайр сэтгэлэн хүртэл эргэн санахад хүрчээ. Түүний нөхөр дорж өнөөдөр шиг ажиг сургахгүй алгуулж байсангүй. Шөнө ажилтай бол орой ирж хоолоо идчихэд буцаад явдаг байв. Хаашаа алга болчих вэ? Энэ шуургатай хүйтэн харанхуй шөнө төөрөөд явчихсан биш байгаа гэхээс гинэт айдас хүрч хотын тоо томшгүй олон гудамж байшин барилгын дунд шуургатай шөнө байтугай өдөрч төөрч өөр гудамжаар орчихыг сандарч байдгаан санав. Манай нутагт ийм цасан шуурга тавьж байгаа болов? Тийм бол аав ээж минь сандарч байгаа та. Хүн гэдэг сонин амт юм аа. Аав ээжээсээ холдмонгүй санагддаг байсансан. Тэгтэл нөхөр дагаад ийм хол газар сууж байдаг. Хань ижил гэдэг ингэхлээр аав ээжээс ч илүү байх нь. Би энэ хүнийг гэсэн хамаг нандин бодлоо 3 жил цээжиндээ тээж битгэртлээ санаж байсан шүү дээ. Тэгээд түүнийгээ хүрээд ирэхээр хичнээн их баярлсан гэ. Бит хоёр тоонот гэрт толгой холбоод ердөө хагасхан жил болж, хизээний ханилсан ирэм хоёр шиг болж, ярих хөөрөгч юм ховордож, өнөөх 3 жилийн турш сүйд болтлон санаж мөрөөдөж байсан минь алга болчихсон юм шиг санагдах нь ямар хачин юм бэ? Өтөр шөнөгүй хөсөж хүлээж байсан барагдамгүй тэр их хайр, ийм амархан хайлан урсаж, жирийн л нэгэн өдөр тутмын давтагдах амьдрал болчихдгийн болов уу? Хүний амьдрал ирэмийн харьцаа гэдэг ийм нэгэн хэвэн байдаг юм бол тийм ч аятайхан биш юм шиг дээ. Өглөө босоо цайгаа чанаж уучхаад л хоёр тийшээ явна. Орой ирж хоолоо хийж идчихэд унтана. Энэ нь өдөр бүр ээлжлэн давтагдана. Сонин хачин яриах өрөөч байхгүй. Хамаг ярих юмаа яриад дууссан юм шиг хаяа ганц хоёр үг солиод бусад цагт нь дуушуучгүй бие биедээ тунсан юм шиг байна. Үгүй бол битэн хоёр л ийм байдаг байх. Босод ирийн бололцсон улс 20-30 жил болохдоо бие биеэсээ ер уйдаж зөхөлгүй баяр жаргалтай сайн сайхан амьдарч байдаг вэзээ. Одох тутам янагшин гэж нэг дунд байдагсан. Хоног өнгөрөх тусам бит хоёр улам янагшин бие биетэй хайртай болж байгаа нь ер мэддэхгүй. Харин уйтгартай ч юм шиг байх болсны шалтгаан нь юу? Бит хоёрт эв түнжин тасарсан юм юу ч ялах эдэй хоол өмсөй хувцс бэлэн гэр орнон дулаан тогтой сайн сайхан амьдарч байна. Би тэгээд ийм тогтой амьдралаас уйдаж байгаа юм гэж юу? Яста
Өвстэй газар мал, жаргалтай газар хүн тогтдгүй гэдэг болж байх шивдэ. Үгүй юм аа. Би жаргалтай таш урсан биш. Амьдрал ахуй маань нэг л хэвийн гойд гоц сони юмгүй. Сэтгэл хөдөлгөх баяр баясгалан зугаа цэнгэл дутаад байх шиг байна. Ингээд бодоход би нөхрөөсөө ямар нэг юм нэгж хүсээд байна да. Юу юм бол? Түүний хайр халамж дутаад байна уу? Ер нь хайр гэдэг юу юм? Сайн мэдэхгүй юм да. Бид хоёр хайр сэтгэлтэй болоод л ханилан суусан. 3 жил үүнийгээ хүлээхдээ татаж ангаас нь нэгч хүнд өвөр нээгээгүй журмыг бат сахиж байсан минь жинхэнэ хайр биш гэж юу? Энэ маань бас над шиг журамтай, итгэлтэй байсан шүү дээ. Дорж маань угаасаа томоотой, үгдүү цөөнтэй, гүндүүгүй хүнэлтэй. Үнэнтэй бит хоёр юугаа ярих юм? Хийж байгаа ажил төрлөө ярих уу? Намайг цэмб тэгж ингэж нэхлээ гэхээр энэ маань төдий анзаарахгүй. Би түүний жолооч нарын тухай ярихад сони юм гэж санахгүй болохоор ажлын талаар ярих юм алга. Би биедээ тэр тэргүй хайртай юм чинь би чамд хайртай, сэтгэлтэй гээд дахин яриад байлтай нь биш. Орой өвдөж хоёулаа гадуур дотуур явж, айл хунраар орж, тоглож наадан зугаа цэнгэл хөөх завчлөөч олдохгүй. Хин тийм юмд баахан төсөө болохоор санаанд ч орохгүй юм. Тэгвэл нөхрөөсөө юу хүсэж байгаа юм? Нэг л юм байна. Хоёр биетэй хайртай, халамжтай, эвтэй ихтэй амьдрна гэдэг дээдийн чаргал. Гэхдээ жинхэнэ хайр гэдэг зөвхөн бие биеэ хайрлан инхрийлж хэрв шуугаангүй амьдрдгаар хязгаар тавьдгүй бололтой. Бид хоёр жинхэнэ хайраа бие биедээ гүйцэд зориулж чадаагүй юм шиг байна. Би түүнийг нөхрөө тэр намайг эхнэрээ гэж үзэхээс хэтрэхгүй байгаад хамаг учир нь байна уу? Өрх гэрийн дотор эхнэр нөхөр ямар үүрэгтэй байдаг. Олон үеийн турш элэнц хуланцаас уламжлан ирсэн ёс заншил манай гэрт тэр хിവэрэ байгаа шүү дээ. Эрийн нэрээр ирж, эмийн нэрээр гардгийм гээд ээж минь дахин өглөж айлыг авч явахдаа ааш зан ийлдэг, унттай устай байдгийм шүү гэж загсансан. Би ээжийнхэн хэлснийг мартаагүй. Энэ айлыг өөдтэй байлгах гэж мэрийч явна. Өрх гэрд өн нэгтнээс тогтсон заншил ёсоор дорч маань ажилласаа төрүүлж ирсэн ч хоолунд хийх нь эхнэрийн үүрэг гэд намайг хүлээж байдаг. Би хичнээн ядарч өлсөж ундасаж ирлээч гэсэн миний хийх ёстой ажил гээд аягны амсар зуулгүй хоолундаа хийж байна. Хоёулаа улс орондоо хүчөө өгч эрэмгүй тэгшэрхтэй амьдарч байгаа одоо цагт өрх гэрийн доторх дээрх заншилд өөрчлөлт хийж болохгүй гэж юу? Нөхөр маань хоолунд хийж өглөө босож яагаад болохгүй байна? Хэрв нөхөр нь ажил төрөлгүй, эхнэр нь ажилтай байвал яах болж байна? Хоолунд хийх нь эхнэрийн хийх ёстой ажил гээд ажилгүй нөхөр нь өдөржин гэрийн мохор сахиж зүгээр суух гэж юу? Өрхийн доторх эр эмийн ажлын ялгаа, ялангуяа хот суурин газар бүрч таарамч муутай юм байна. Хөдөөний хүмүүсийн ажил төрөл харин өөр юм. Аав хоньоос ааж ээж адуугаа манаж чадахгүй шүү дээ. Тиймэрхүү зайлшгүй эрэгтэй эмэгтэй хүний хүч чадал авиас зэргийг харгалзах ажлаас бусад юмд эр эмгүй хамтран ажиллаж болмоор санагдах юм. Манай энэ үед гэр бүлийн ийм асуудлыг ухаантайгаар шийдэж гэр орны ажилд адилхан оролцвол зүгээр юм. Эр эмийн харьцаа, хайр сэтгэл гэдэг зөвхөн нэг хүнжилд хамт хэвтэж хүслээ хангахын төдий биш юм. Эмэгтэй хүнийг гэр орны ажилдаа орооцолдог, эрийн хүслийг хангаж хүүхэд төрүүлэхээс өөр үүрэггүй гэж боддог хүмүүс байдаг бололтой. Би нөхрөө тийм бодолтой гэж бодохгүй байна. Гэлээч гэсэн намайг хичнээн оройтож ирлээ гэхэд хоол ундгүй хүлээц суух хүнтэй. Хөөх юм. Угаасаа ийм ажил хийж үзээгүй. Мэдээ орсон цагаас нь ээж аав нь хийх ажил үйл өөр байсныг ухаарч мэдсэн болохоор энэ тухай санаанд нь яасан ч орохгүй. Би өдий 20 хэдэн наснда
Ийм ухаан сууж юмыг тунгаан боддог болсон гэж юу? Цэрмахараад ийм бодол төрсөн ч байж мэднэ. Залуу занд нь насандаа ханаасаа хагцж, өнчрөл бэлэвсрэл үзэж, хүүхэд төрөөлж их болсон амьтан. Одоо өрх гэрээ авч явах гэж ястаа гадаа гарч эр болж, гэрт орж им болж яваа юм шүү дээ. Цасан шуурга улин эсгэрэх дундаас хаалганы хонх бүдгхэн дуугарахад ханд их захгүй бодлосоо салж ухсхийн босож хоолойн гал дээрэн тавьтал хаалга онгой дорж орж ирээд малгайныхан цасыг сэгсэрснэ. Яасан айхтар цасан шуурга. Чи минь унтаж байхгүй дээ. Гэхээр ханд саяхан юу бодож байснаа санаж намайг тэгтлээх хүлээж сэтгэл зовж хоолыг нь халуун байлгах гэж санаа тавьж суугааг мэдэхгүй байх шивдэ гэж гомдсон боловч чамайг ирэхгүй болохоор яачих вэ гэж айлаа шүү гэвэл дорж дооглонгүй инэв хийлэн би хэрн хайчих вдэ. Гадуур тэнэд хонуутаар ирэхгүй нь гэж уур нь хурч байв уу гэхээр хандын бүр дургүй нь хурч юмч хэлсэнгүй. Дорж ихнэрээ уурлав гэдгийг мэдэж нэг хорл хийсэн нь мөд тардгийн биш. Орой гэртээ ирж амтсангүй. Хүйтний ирж чангарч бааз маань түлээгээр суучхад бас хотын олон газар унаа унш шаардаад улсын ажил болохоор заримдаа гэр орон чамаагач мартах төгөх юм байна шүү гэлээ. Ханд халуун цай аяглан явган ширээн дээр тавиад бантан болсон хоолон ойртуулв. Дорж халуун цай сүртэй наргагүй ойчлон ууж хоолноос амлснаа ярвааж шөл усчгүй яасан заван хоол вэ гэхээр хандын уур дүрс хийж чамайг хүлээж халаасаар байгаад энэ дургуйч нь хүрээд байл болохгүй юу? Би ямар тогоо шанагыг чинь аваад явчих биш өөрөө хоолоо хийчээ дээрээ гэж ширвхэн хэлчихэд орондоо яаран орж хөнжлөөрөө толгоогоо бүтээв. Дорж гайхан харснаа иймхэн юм дуурлах нь гэрийн им хүн байна. Олигтойхон унттай хоолтой байж болдог байгаа гэж бас сөргөлзөв. Ханд уйлах төхөн ийм бодолтой хүн шүү дээ. Миний төрөвчийн бодож байсан яг үнэн боллоо. Намайг зөвхөн хоол унд хийж суудаг гэрийн зарц ирийн боол гэж бодож байна. Би ч бас хөдөлмөр хийж байгаа ажилчин хүн шүү дээ гэж бодон нөхөртөө анх удаа гомдон дотор нь айгүй боллоо. 2 дугаар сар дундаа орсон боловч хүйтний ирж харьсан шинжгүй харин нэмсэн шиг санагдана. 40 оны өвөл ийм хүйтэн байна уу? Ерөөс энэ хот газар гэдэг хайруу хүйтэн байдгийм үү? Цэрмаагийн аав ээжийн хэлснээр бол энэ өвөл гоц хүйтэн болж байгаа юм байх. Гэхдээ хөдөөнөөс илүү хүйтэн жавар энэ хот орон газар хорогддог бололтой гэж ханд бодно. Хэдий хүйтэн жавартай байдаг ч гэсэн нүүр ам ил гаргахын аргагүй сүрхий догшин жавар үзээгүй санагдана. Хөх хошууны шугуй, 2 голын бэлчээртэй зарим өвөл айхавтар хүйтэрдэг байсан ч хотын энэ жавраас арай уйдуу зөөлөн мэт бодогдно. Ханд өглөөний 7 хагасын яндангийн дуунаар ажил өдөө яаран явлаа. Өдөр овоо тавьсан бололтой урд нь 7 хагаст гэрээсээ гарахад харанхуй бүрий байдаг байсан нь гайгүй болжээ. Өвлөн их цас хашаа хорооны нөмөрт овоорч гудамж зээлийн газар мөсөн дош болсон учраас эвгүй гიშгвэл халтарч унана. Ханд голын жаварт долоолгон явсаар комбинатын гадаа хаалгаар ороход цан уурс авсаж нойтон чиглэх салхи сэвс хийж салхи хөдлөх тоолонгоор арьс шир будаг шунхны содон үнэр хамар цоргив. Ханд ийм хачин эвгүй үнэрт одоо болтол сайн тасаагүй байлаа. Цэцэг ногооны анхлам сайхан үнэр шингэсэн цэнгэг цэвэр агаар амьсгалан өссөн түүний соргох хамар үйлдвэрийн өвөрмөц үнэр танарыг их холоос мэдэрч заримдаа толгой эргэн дотор муухай оргих удаач бий. Би энэ янзаар бол үйлдвэрийн ажилчин болж чадахгүй байхаа. Ядахтаа үнэртэн тасахгүй юм гэх бодол хаяа төрнө. Хамт ажиллаж байгаа нөхд нь үйлдвэрийн суур машины тачигнан түчигнэх сүртэй дуу аливаа үнэр тэргүүднийг ер тоолсон шинжгүй. Хизээний ийм орчинд амьдарч байгаа юм шиг байдагт нь гайхна. Ханд шулуухан явсаар цэхийн хаалгаар ортол норжмоо гүйцэн ирж чи яасан хурдан явдаг хүн бэ? Хойноос чинь алхаад л байлаа. Эргэж шаардгүй шүү гэж дунд цагаан шүдэ ярилцуулан инэв хийлээд сугдан авч дотгошоо оров. Норжмото шинэ жилийн баяраар хамт юм үзэж тэднийд очиж хонсноос хойш сайхан танилцж үерхэх болжээ. Ханд түүнийг савсаг зантай хотын завхай хүүхэн гэж бодох боловч
тэр нь надад халдах юм биш гэж санав. Норжмоо бол угаас хотын унган хүн бөгөөд насаар хамтдаа жац байжээ. Тэр бүсгүйг Цэмбиний фабрикийн ганц сорно гэж харцуул сүрс алдан хойноос нь хошуурн дагаж танилцсан ойртохыг эрмэлзэнэ. Гэлээж нэхэл дагал болон хөл алдаж байдаг залуучуудтай бүгдтэй нь инээж наадан тоглоом тоху хийж явна. Норжмаа хөнгөн хийсгэлэн цагаан цайлган санаатай хэтэрхий аманцар хурц хорон хэлтэй бүсгүй ажээ. Түүнийг царай зүснийхээ сайхнаар гайхуулж түүндээ эрдэм бардамнаж явдаг дээгүр зантай хүүхэн гэж зарим хүмүүс ам муутай бололтой байдаг юм. Ханд хэдийгээр хөдөө нэгч гисэн царай зүсээрээ Норжмоотой энэ зэрэгцэх сайхан бүсгүй билээ. Хөөхнүүд ерөн царай зүс ааш зангаараа ойрдот бол амархан танилцаж үерхдэг байж мэднэ. Ханд Норжмоо хоёрыг инхүү үерхэх болсноос хойш харцуул манай үйлдвэрийн хоёр согоо зарим нь хос хүн гих болжээ. Норжмоо тэдэнтэй үерхэж наргиж наадаж яваад бейд нь халдах гэхээр хорон үгээр дайрч дахин тийм танхаа загнахгүй болтол ничээхээр ханд их л бахта санагдаж би ийм номоо бүрэг зангаа орхин Норжмоо шиг галдуултаа болох юмсан гэж бодох боловч угийн томоотой төрлөх зангаа өөрчилж чадахгүй байлаа. Норжмоо нүүр өдөн харснаа жуумалсан. Танаа харах хүн чамд их хайртай байхаа. Шинжин наалаа шивтээ. Ёронцсон шинжгүй нүд чинь бүлцсийгод гэхээр ханд хил ичиж. За болоо. Чи хүнд оглохоос өөрийн мэддэггүй гэвэл Норжмоо тажигнтал инээж. Ичиж орхивоо. Хүнтэй суухтаа ичээгүй мөртөө гэхэд ханд үгийг нь гүйцэд сонсолгүй суур машин руугаа гүйчихв. Үнэн дээр түүний нүд бүлцсэн нь жаргалдаан биш гэдгийг үерхдэг бүсгүй нь яаж мэдэх вүлээ. Ханд өнгөрсөн шөнө бараг унтаагүй юм. Эд сайхан унтаж байтал хүн хаалгыг нь чанга балбаж сэрээжээ. Хэйн болоо гэж нойрмоглон байж хаалгаан тайлбал доржийн баазаас хоёр хүн ирж яаралтай ажил гарсан гэд нөхрийг нь аваад явсан юм. Түүнийг явснаас хойш нойронч хүрсэнгүй дэн дун хийсээр өглөө болоход дорж бөөн уур унтуутай амтэн иржээ. Тэдний баазын ажил гэж өдөр шөнө ялгахгүй ёстой л хөл толгойн мэддэхгүй болсон газар байдаг бололтой. Ханд цэмбэ нэхэх машинаа залгаад өчигдрийн нэхэж байгаад орхисон цэмбэ үргэлжлүүлэн нэхлээ. Олон салаалсан утсан жирэлзэн хөвөрч тарняар хийсэн дуутай шахагч нь доёрхийн нэхэж эхлэхэд насан багшийнхаа заасан ёсоор ширхэг утас гогцооруулах таслахгүй хичээн нүд салгалгүй ширтэн машиныхаа хурдыг тааруулаад нэхэх зур хажуугийн машин дээр ажиллаж байгаа багш руугаа харав. Насан түүнийг машинаа хөдөлгөж цэмбэ нэхэж эхлэхээр санаа намарсан бололтой ялдам инэм хийлэв. Тэр хандыг жинхэснээс хойш гисэн байн ирж хэрхэн нэхэж байгааг нь үзэж согохтой зүйл байвал хэлж өгнө. Бас яаж ажиллаж байгааг нь үе нүдний болонгаар сэм хардаг байжээ. Ханд өнөөдөр бардаагаар нэхэж чадна гэдгээ мэддэх гэсэн юм шиг багшийнхаа тааламжтай харцтай харц мөргөлдөхтөө нүдэрээ инээмсэглээд хурдан шалмаг ажиллахыг эрмэлзэв. Ийхүү нэхэж эхлэхдээ зэрэг өөр бодож санах юмгүй болж хамаг анхаарлаа нэхэж байгаа цэмбэндээ хандуулж сурсан нь сайн ажилчин болохын шинж юм. Ханд ийм шинжийг насан багшаас хамт ажиллаж байгаа нөхдөөсөн сурч эхэлж байна. Насан авгаа цэм нэхэж байгаа үедээ өөр тийшээж харахгүй, хэн хүнтэй ганц ч үг солихгүй маш төвчээртэй нэхнэ. Бүтэн 8 цаг инхүү зөвхөн нэхэж буй зүйлээсээ хараагаа салгахгүй ажиллана гэдэг үнэхээр асар их төвчээртэй нягт нямбай хүний зам бизээ. Ханд түүнийг дуурайж нэххийг хичээвч заримдаа нуруунд хөшиж биеийн чилэх юм уу? Үгүй бол салаалан хөврөх утас ширтсээр байж нүд нь голирч ухархаагаар нүвдэг шиг болохоор түүнээсээ хараагаан салгаж өөр тийш харна. Хажуугийн машин дээр ажиллаж байгаа Норжмоог дуудаж юм асуух юм уу? Дэрэгдүр өнгөрөх хүнтэй хэд гурван үг сольж биеийн чилээг төрч гисэн гаргахыг бодно. Үерхдэг бүсгүй Норжмоо хэдийгээр тогтворгүй аманцар боловч ажил дээрээ бол хэрэг баргийн юмд анхаарлаа сарниулахгүй хинтээж болов ярьж хөөрхөөсөн дургуцдаг юм. Ханд өөр хүнтэй хэдэн үг солиод харвал Норжмоо төө илүү цэмб нэгсэн байхыг хэд дахин ажаад дими ярих анхаарлаа өөр юмд хандуулах элдвийг бодож алмаарх нь ажилд нь муугаар нөлөөлдөг юм байна гэдгийг гадралжээ. Үйлдвэрийн ажил хэмээх нь цаг мөчөөрөө нарийн хэмжигдсэн өчөөхөн төдий алгуурлбал нөхдөөс хамаагүй хол хоцорч болохыг шинхэн ажилчин бүсгүй одооноос сайн ухаарч
Багшаа болон нөхөчигээ бүх анхаарлаа хийж байгаа зүйлдээ хандуулж нэхвэл арвин их цэмб нэхэж болох юм байна гэж бодох болжээ. Өнөө өглөө ажилдаа ороход шөнө нь ойр мотоо хонсон тул бие нь хүндрэн байсан ч гэсэн байдгаараа хичээж ажиллахад харин азар нэг ч утас ончирч гогцорсонгүй. Машин нь саатаж зогссонгүйд их урамтай байлаа. Сайн ажилчин болоход янз бүрийн юм мэдэж сурахгүйгээр болохгүй юм байна гэдгийг сайтар ойлгож нөхдөөсөө болон насан авгаагаас зав чөлөөндөө мэдэхгүй тулмагдах зүйлээ лавлан асуув. Нэхэх машин нь зарим өдөр нэг ч удаа гацаж зогсолгүй ажиллана. Заримдаа байн гацаж саатна. Машин нь тийхүү гацхаар яаж чадахгүй сандрана. Учир начир нь үл олдох олон араа шүдтэй том хар машины жухам хаана юу болохоо байсныг, тэрхүү олон араа шүд хэрхэн яаж холбогдсон хөдөлж байдгийг сайн мэдэж авах нь чухал байлаа. Тэр бүхнийг мэдэхгүйгээр эвдрэл гацааг засахад тийм ч амаргүй ажээ. Харин мэддэг хүнд бол ялимгүй зүйлээс болж гацаж саатах явдал гардаг байна. Өдөр өнгөрөх тусам ханд шин юм мэдэж сурч түүндээ баярлан олзуурхна. Алхам алхмаар гэж ажилдаа дадаж байгаадаа өөрөө төдий анзаарахгүй байж болно. Үүнээс гадна хэдийгээр машинаар нэхэж байгаа ч гэсэн хүн бүрийн нэгсэн нь их бага болно. Энэ нь цаг минутыг маш нарийн хатуу баримтлахаас гадна хурдан хийх арга бас байдгийг мэдэж авчээ. Гэхдээ үйлдвэрийн тэргүүний ажилчид шиг арвин их цэмбэл нэхэхэд дадлага мэдлэг аль нь дутуу байгааг мэдэх учир юуны өмнө нэхэх машинаа бүрэн сайн мэдэж ядахта ойр зүрийн саатал гацааг засаж чаддаг болох юмсан гэж бодох болсон юм. 4-р хэсэг төгсөв.